Байдаг. Нямдар. Байдаг бандаг. Хош. Гараач. Байдаг төрөл баатар. Хэн? Одоо дууссан гарахгүй би яаж? За, баярлалаа. За, Дамдинсүрэн генерал 6 цэргээс хоёулын нэрийг зөв дуудаж зөв нүүдэлсэн. За, баярлалаа хүүхдүүд. За Гаваа генерал маш өөр юм. Байлдагч гавч. Байлдагч Гамбаяр. Байлдагч Игдэн. Байлдагч Мөнхбаатар. Байлдагч Шинэгэрэл. Байлдагч Альбас. За, маш. Нэрээр нь дуудаад. Нэрээр нь дуудаад. Байлдагч Алтансаг. Байлдагч Шинэгэрэл. Байлдагч Гамбаяр. Би. Байлдагч Энхбаяр. Энхбаатар. Байлдагч Энхтайван. Тав. Байлдагч Ганцхан. Мөнхбаяр. Байхгүй байна. За, баярлалаа. За, баярлалаа. Домогт Халхын гол, Хайлаас номхон, хамар даваа, байтгийн тулгралтын цэрэг. Торгон хилийн тэнгэрээс яасан толь бичигт хэлчин энх цагийн эрэлхэг цагдаа, эрдэмт мэргэн хуульч, парад командлагч, хүндэт харуул, шонхор, дөл тоглолтын захирагч, эрдэм шинжилгээ, улс төрийн ажилтан гэдэл. Дуулвал дуун нэг, дугтарвал хүчин нэг, Эевийн халуун андуудын дурсгалт мөчийн мартагдашгүй агшныг нэгэн хурамд энхүү нотлон байна. Буурал эцгийн хайр шиг ундрмал баян орноо. Буянт хиймийн сүү шиг ариун гэгээ нутгаа буснуулах дайснаас хамгаалаж ирсэн түүхийг сөхвөл үеийн үе далдраа мандуулсан баатар хөвгүүдийн минь үрийн үр дурсагдах яруу алдар тодорно хэмээсэн энэ сайхан найргийн мөр эрхэм хүндэт генералуудын ажил үйлс гавьяат самналтай мөн хөд холбоотой нэгэн билээ. Монголын саран ээш нийгэмлэг, дайнд оролцогчдын Монголын хороо, Монгол цэргийн музей, Монгол телевизийн ЭВ студиэс хамтран зохион байгуулсан генералууд чин сэтгэлийн уулзалт сэнгүүнийг аливаа бүхнийг бэлгийн далайн ухаанаар үнэлэн байдаг Нямбасар захиралтай их засаг дээд сургууль Хүннү компаниас жил бүр ивээн тэтгэж уламжлал болгон хийхээр болсон нь алтан мөрдөст генералуудын аз жаргалт мөчид ахин уулзах үүдэн өлзийг ингэж нээлээ. Дурсамжаар дүүрэн генералуудын мэлмий тунгалаг өлмий батар шиг..